Мишель Сити төслийн онцлох нэг хэсэг бол Италийн алдарт Венец хотыг гол концепц болгосон Little Venice нэртэй Монголын анхны бутик гих дэлгүүр юм. Тус дэлгүүрт олон улсын жишгт нийцсэн хувцас, гоо сайхан, үнэт хэдлийн 200 дэлгүүр төвлөрөн ажиллах болно. Энэхүү 200 бутик дэлгүүрийг сонгон шалгаруулалтаар сонгох бөгөөд мэрэгжлийн 3 зөвлөгтэй хамтран ажиллаж байна. Монголын мянган мянган инфлюенсер залуусаа Мишель Сити төслийн Little Venice дэлгүүрт өөрийн бизнесийг хийх боломжийг санал болгож байна. Өөрийн брендийн шин дэлгүүрийг нээх хүсэл сонирхолтой бэлэн хувцас, гар орлол, гоо сайхан, үнэт хэдлийн бүтээгдэхүүнтэй инфлюенсерийг бүртгэж байгаа юм. Монголын загварын чиг хандлагыг тодорхойлогч үндэсний онцлог бүхий брэнд хөгжүүлж буй эрхэм дизайнерууд, бизнес эрхлэгчид болон олон улсын франчайз дэлгүүрүүдийг хамтран ажиллахыг урьж байна. Та Мишель Сити төслийн шоурумын байран дээр өөрийн биеэр хүрэлцэн ирж бүртгүүлэх боломжтой. Та бүхэнд амжилт хүсье.